Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас Улсын хуралд 2019 оны 4-р сарын 9-ний өдөр өргөн мэдүүлсэн зарим албан тушаалны цалингийн хэмжээ тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурал 2019 оны 5-р сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын ороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын ороо 2019 оны 5-р сарын 21-ний өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэж дараах танилцуулгыг гаргаж байна. Төрийн байгуулалтын байнгын ороо Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 1 дэх хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсөл тусган агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр найруулга үг хэлгийн шинжтэй засварыг хийсэн эцсийн хувилбарын төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ зарим албан тушаалны цалингийн хэмжээ тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье анхаарал тавьсанд баярлалаа. За амар зай гүшинд баярлалаа. За ажлын